Төрийн мэдлэгийг бид алах ёстой. Хуулиар бол 6 сарын 1-ний өмнө алах ёстой. Тэгээ бид нар энэ төсөөрийн батал хүрээний мэдлэгийг батлах явцтай төсөө шинжилтийн холбоотой асуудлаа сайн ярьж тогтож авах хэрэгтэй байгаад байгаа юм байна. Ингэхгүй болохоор бид төсөөрийнхээ мэдлэгдлээр муу яриад төсөө урж ирэхээр нэг ахаа ярьдаг. Ярьж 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 байгаа сүлд нь хуулийнхаа хугацаанд баригдаад тэгэл батлал явуулдаг юм байгаад байгаа. Би энэ хэд хэдэн чиглэлийн санал хэлье гэж ингэж бодож байгаа юм. Нэгдүгээр сангийн яам төсвийн шинжилт хийнэ гэж байгаа. Энэ зөв үү? Энэ хийхээс өөр арга байхгүй. Төсвийн шинжилэл дотор хамгийн чухал юм зардлын шинжилэл хийх хэрэгтэй байна. Манайхны жил бүр зардал өсөд байгаа байхгүй. Одоо та нар төсвийн өсөлтийг хараараа дандаа зардал өсөд байгаа. Тэгэхээр зардлаа бууруулах чиглэлд онцгой анхаарах хэрэгтэй. Ирэх 2022-23 он болвол эдийн засгийн хувьд бол гайгүй байна гэж үзэж байгаа юм. Манай экспортын гол бүтээгдэхүүний үнийн өсөлт дэлхийн зах зээл дээр тогтвортой бөгөөд өсөлттэй байх юм прогнозтай байгаа үрдчилсэн. Энэ бас сайн тал. Гэхдээ нөгөө талд нь бид нэрх 2-3 жилд эх 3 жил бид нэр өмнө нь авсан бондуудын үр төлнөө. Нийт 4.7 тэрбум долларын үр төлнөө. Энэ 14 орчим ихний төгрөгийн үр төлнө гэсэн. Энэ үрийг төсвийн орлого нэмэгдүүлж хоримтл бий болгож төлөх хэрэгтэй байгаамаа. Ийм учраас төсвийн зарлагын шинжил хийх хэрэгтэй. Тэгэхгүй бид нэр үрийг өрөөр зээлэг зээлээр хааж болохгүй гэж ингэж бодож байгаа юм. Тийм учраас бол үр төлөх чиглэлд анхаарч зарлагын одоо томоохон шинжил хийх хэрэгтэй болж байгаа юм. Хоёрдугаарт нь хөрөнгө оруулалтын үр ашигтай болох хэрэгтэй. Бид ч одоо хөрөнгө оруулалт гэвэл араал цамаан загнаж байгаа юм. Цаашдаа бол улсын хэмжээний макро түвшний томоохон тулгамдсан дэд үтсийн шинжтэй цаашдаа мөнгө олдог тийм хөрөнгө оруулалтуудыг л бий болох хэрэгтэй байна. Тэгэхгүй бид нар бол эрүүл мэнд, боловсрол, соёл за тэгээд нийгмийн хамгааллын чиглэлд мөнгө юу хөрөнгө оруулалт хийгээд байдаг. Энийн дандаа зарлага болоод байгаа. Дандаа зарлага болоод байгаа. Тийм учраас цаашдаа бол орлого нэмэгдүүлэх чиглэлдсэн оновчтой хөрөнгө оруулалтыг бий болгох чиглэлд нь бид нэр онцгой анхаарах шаардлага байгаа маа. За 3 дугаартан төсөө алдагдлаа. Яг 2%, 2.5% гэдэг хэлээ. Дотоодын нийт бүтээгдэхүүн өсөж байгаа учраас банк өсөж байгаа учраас өрмөө нэмэгд юу алдагдал байна нэмэгдээл байгаа юм. 2% гэдэг чинь бараг 1.5 орчим ихний эд хөрөнгөний алдагдал гэсэн үг байхгүй юу? Төсөө алдагдал чи өөрөө өр. Тийм учраас бид нэр болж өгвөл 2022-23 онд орлого гайгүй байвал төсөө алдагдал болох чиглэлд нь анхаарах хэрэгтэй. Энэ чиглэлээр нэг ярилцаа тогтчих хэрэгтэй байна. За, улсын хурлын гишүүд үг хэлж